За төсвийн хүрээний мэдэгдэл бол дунд хугацааны бодлогын баримтчиг. Энэ баримтчгийг 2021 онд 3 удаа, 2022, 23 онд 2 удаа солисон. Ингэж солихдоо дандаа одоо нүүрсийг өндөр экспортлно гэж орлого өндөр тавьжгаад зардлаа нэмэгдүүлдэг. Ер нь бол ингэж төсвийн хүрээний мэдэгдлээ дунд хугацааны бодлогын баримтчгийг жилд хэд хэд удаа солидог ийм улс одоо дэлхийд огт байхгүй. Тэгээ энэ жил ч гэсэн одоо 5 сарын 31-нд төсвийн хүрээний мэдэгдлээ баталсан. Тэгээ 4 сарын дараа 22.9 их найд болсон зардлаа 5 их найдаар ингээд нэмэгдүүлээд ороод ирчихсэн л да. Дахиад л нөгөө нүүрсээ нэмэгдүүлэх замаар орлогоо нэмэгдүүлж тэрнийгээ зардал гаргах зам гаргана л гэж одоо шийдэж орж байна. Тэгээ энэ бол одоо үнэхээр нэгдүгээрт бид нар энэ ирээдүйд бид нар аль болох хуримтлыг бий болох ирээдүйн өв санд хөрөнгө мөнгө байршуулж энэ ирээдүйдээ зарцуулах ёстой тэр мөнгөө өнөөдөртөө ингээд зарцуулж дуусчод харамсаадах. За энэ төсвийн хүрээний мэдээлэлээр инфляцийн асуудал яригдана. 2022 оны 2 сарын 1-ний өдөр 350 мянган төгрөг байсан тэтгэврийг 500 мянга болгосон. Яг тэр өдөр нэг шуудагуур 50 мянган төгрөг буюу 500 мянган төгрөгөөр нэг ахмад 10 шуудагуур авдаг байжээ. Гэтэл өнөөдөр гурил 120 мянга болсон байна. Тэтгэврийг дунд нь нэг удаа нэмээ 550 мянга болгосон ч нөгөө 550 мянган төгрөгөөр 4 шуудаа хагас гурил авдаг болж байна. Гэтэл энэ хугацаанд одоо нэг жил хагасын хугацаанд юу явсан бэ гэхээр 140% инфляци явсан байна шүү дээ. Гурил дээр жишээ. 140%. Тэгээ тэрнийгээ ингээд 8%, 10% гээл ингээд худлаа олон нийтэд мэдэгдээл ингээл яваад байгаа. Тэгэхээр энэ гол асуудлын төсвийн хүрээний мэдэгдлээр бас инфляцийн асуудлыг бас нэлээд сайн тооцож ярьдаг учраас энэ дээр мөнгөний бодлого, Монгол банкны мөнгөний бодлого дээрээс нь энэ төсвийн сангийн ам засгийн газраас явуулж байгаа төсвийн одоо тэлэлттэй холбоотойгоор энэ инфляци яаж одоо уйлдуулж бага хэмжээнд барих уу гэдэг асуудал чинь бас яригдах хэвээр байхгүй. Гэтэл энд нэг хөгжлийн яамны нэг залуу суучаал энэ хэрвээ одоо энд 5 их найдаар өнгөрсөн жилийнхээс бараг 8 их найд байна. Их найдаар зардлаа нэмж шээ. Тэг энэ тохиолдолд мөнгөний бодлого чинь жоохон хатуу байх хэвээр байхгүй. Тэр мөр уйлдуулсан юмнууд нь энэ одоо төсвийн хүрээний мэдээлэлээр орж яригдахгүй ийм байдалтай байгаад байна. Тэгээ төсвийн орлого давж билээд байгаа чинь нэгдүгээр тэр одоо баахан бараа бүтээгдэхүүн өсөөд тэндээсээ татвар хураамж нэмэгдээ тэрнийг нэг гараараа одоо ахмадууд тэтгэр өгч нөгөө гараараа инфляцаар бүгдийг нь хурааж авч байгаатай холбоотой. Хоёрдугаарт нь гадаадын импортыг тэр чигээр нь импортлж орж ирээд гадаадын одоо бараа бүтээгдэхүүн тэр чигээр нь инфляцтай импортлж орж ирээд тэрнээсээ төсвийн орлого нэмэгдэж орж ирж байгаа л ийм л үзүүлэлт шүү дээ. Бас нэг тийм айхтар сайндаа биш. Яг нэг зүйлийг бас тодорхой хэлэхэд нүүрсний 50 саяын тонны экспорт бол баталгаатай биелнэ. Ягаад гэвэл нэгдүгээр энэ одоо 6 сарын ерөнхий сайдын ажил маш сайн үр дүндээ болсон. Хоёрдугаарт нь ерөнхийлөгчийн ажил бас тодорхой хэмжээгээр яг энэ хоёр орны ажилд тодорхой эерэг үр дүн авчирна гэж үзэж байна. Тийм учраас энэ 50 саяын экспорт бол бий батлна гэж биелэгдэн гэж тооцож байгаа. Гэхдээ энэ болгоноор бүх мөнгөө бүгдийг нь өрчиж болохгүй шүү дээ.